9 ажилтаа 1 ажигдaltaй 27 оноотойгоор ихтэй бүгдийг хүснэгт дэргүүлж байгаа бол Хилчин ДЖ 8 ажилтайгаар хүснэгтийг дэргүүлж байна. Энэ тойрогт бол тоглолт болгон чухал байна да. Ард намын дотгоо Нарангойг дотгохныг хамгаалаа номин. Инх хүснэг дотгоо. Гой пас. Инх хүсэн ганцхан алдаа гарч ирлээ. Хөрөлчүүд инх хүсэн дотоод нэг авлаа. Болно. Асакагийн давуулалт. Маялал нөмөр 4 дээр холбоот өгсөн хонгор цодын дотгоо. За 4 дээр холбоотон дээр шугам руу нэгэн болоор эргүүлэх гэсэн. Хоёр хаалт өндөр шүү дээ. Хаалтнаас гаргалаа. Маялал нөмөрийн хаалтны гарлаа эргүүлэх гэж байна. Хонгор цодын давуулалт. Маркинзи Бинова инх нар дээр хаалт хөрөмжлөрсөн араас Асакагийн хуралд. Инх хүсэл холбоот өглөө номингийн дотгоо шугам руу гэжтэй дотгоо явуулсан. Хамгаалчтай да. Маркинзи Бинова инх наран зяагаад шизэхүүгээр өсөн мөнгөөр гол яатан болсон. Биновагийн хаалт эргүүлсэн дотгоо болонгууд нь талбай гадна гарчна гэж бодсон уу да болтол ийшлээ. Хамгаалсангүй. Биновагийн дотгооны одоо талбай гадна унсан 2 онооны гол таалаа нарангуй. Инх нарангийн дотгоо хаалтнаас гаргасан 4 онооны дэргэл. Лигт баг үрдэж орж ирсэн 23-аас 24 өнөөдөр лиг бас нэгэн ихтэй. Инх нарангийн давуулалт. За арын 2 дахь шалгалт дундаа давуулт бөмбөг унагчтай да. Рамболдын инх наран бүрд медалийг хүртсэн. Эргээд хичиг үлдээтэйг нэгдсэн. Намигийн нотгоо. Инх нарангийн хамгаалалт өмчтэй болсон сосор бөмбөгийн хамгаалтаар сул бөмбөг. Инх хүсэнгийн нотгоо. Яа хөрөлчүүлүүний инх хүсэн дотоод жоногоо. Пас алгаа хашгаа өрөнгө. Эрикэ явлаа. Чигүсээс хоёр автос болтоос гоч ирнэ гол ягчин барь дээр олон жил тоглолцсон тоглогч чиг ямар ч алдаагүй тоглолт үзүүлж байгаа шүү. Халинзэгийн хаалт. Шизүку Эрикэгаар хуралд явсан. Хонгор цодын нутгаа. Эрикэгийн хаалт. Инх хүсэнгийн хуралд явлаа. За хаалтан шилжих хүмүүгээр хамгаалаач байна. Тэгээ Өрөнган бүрдээс Өрөнган 39-аас Өрөнган Уянгсумаас гэдэг нэр нь одоо Өрөнган тоглогч олонтой баг л та. Хашхан Өрөнган. Бүрлэхэнд дийлэхэнд бас лигт олон жил өрсөлдсөн тоглогч харагдаад байна. Давталгааны бүгд талбай гадна унсан. 10 16 19. Халин заяаг нутгаа Баттгог Халин заяа хоёрын алтны голоор орууллаа. За өндөр тоон дээр 5 онон тэргүүлээ. Нөгөөнчтэй 9 ч онон зэрэг үүсгэсэн. Санжаа жамцсан алтан ундаг өгчин л одоо суурийн тавьсан тоглогчдын нэг. За онгоцуудын давуулт хамжигдах. Бинвагийн хоёр дахь давуулт. Нарангойг намд утгаа гарч ирлээ. Шизүку Нарангой гэсэн гаршил. Тэгээ суур баг нь өөрөө хамгаалт сайтай, сайн хөөдөг, довтлоо сайтай юм баг. Дээрээс нь 3 Японы тоглогч багтаа нэгдчихэнгүүт бөмбөг унгаахгүй болохоор нөө ирчихсэн. Манай цаг 4-5 болгож ирчихлээ. Халиун заяаг дутгоо. Нарангой 6 оноо тоглож байна. За 6 онооны тал нь энэ ээлжийн тоглолтын ихэнд очиж байгаа нөө. Нарангой холбоод өгсөн. Хинч холбоод утгаа явуулж байна. Хилчин. Халин зүй яхаар холбоод өгсөн. Обох хүмүүнээр энэ удаа ойлгоцсон хоёр авдар мөгөр алгасан Хилчин тийж. Зөвхөн голын агшгүйгээр ард урдгөө давуулалтан дээр хамгаалалтан дээр сайн тоглолцдог учраас давуу тал. За 100 насны ануу дээр орсон байгаа шүү солилцоогоор. Одоо энэ хөрөлчөлөний инх хүсэн давуулт гүйцэтгсэн. Ард татлаа. Эрика. Дараагийн давтыг Халин зээ хүлээгээд авлаа. Халин инх нарангаар өсөн. Асака иргэд талбайд орсон. Халин зээгийн нутгаа хамгаалаас ороод ирлээ. Дахиад Халин зээ ганцхан алдаа явсан. Хөрөлчлөн инх өсөн 6 дээр тун сайхан хамгаалж энэ довтлогоонуудыг. Нандирдний хамгаалалт. Ганцхан алдаа сэрсэн. За судгаа гарын хурдыг тэр дундаа Японы өлөөлийн түүхийг одоо бас бичсэн байдаг. Олимп дэлхийн аварга тэмцээнд одоо бас техникийн үдээр ажиллаждаг. За ган хүчрийн хонгор цод иргэд талбайд орсон. Хонгор цодын нутгаа хонгор цод дээр Нарангуагийн хаалт гэсэн Нарангуагийн хаалтны гардаг хичээхэд талбайд унж байгаа бөгөө. Хонгор орхон болчлоо. Нарангуагийн тоглолт. За Нарангуа 3 хаасан тоглож байгаа шүү. Хаалтан дээр бас онцгой сайхан тоглож байна. Хаалтны удаар утгалаа. Инх нарангаар хуурт явдаа. Инх хүсэн давуултан дээр байна. Ардалгаад Эрикаг нөхрөө ялсан алдаа саргалаа. За Эрика Даками төгсөлийг хийлээ. 27 20 Шизукугийн авалт. За хонгор зулж ханхаар сууд байсан уу. Сосор урмын үед 2019 21 оны лигүүдэд дараалан үндсэн лиг нэмсний шилдэг хамгаалагчаар шалгарч байлаа. Одоо дид ишин сайхан тоглолцож байгаа. Лиг нэмсэн эргэн сэрсэн хойш доктор медальтай шийдэ онгор зул. Тусан бөмбөгд байна л да. Маркинзи Бинуа судруудад оруулсан холбогч хуурлаа Майлын нүгүрдэн хуралд. Асакаг нутгаа. Довлоо хоёр алтаа суларч орж ирсэн хонгор зулын нутгаа. За хоёр араас явсан ган өчрийн хонгор зул довлоо гэж хэлдэг өсөж оног. Ойрт инх хүсэнгийн авалт. Ардалгаад Эрикаг нутгаа явсан Ардунсаа хурд нутгаа хаалт чимгүүлж явж болсон. За Биногийн тоглолч нь гараас тун гоё гарч байна да. Сулаа аваад ирлээ. Багийн Инх нарагийн хууралд хамгаалах шивчлээ. Талбай дээр өндөр хамгаалж болсонгүй. 9 Инх нарангийн давуулалт. Хонгор зүдийн нутгаа. Хаалт руу зөхөд оноо авсан байна. Чөлөө хамгаалагчаар тоглож ирсэн тоглогч л доо. Орхон тод. Югэн лигүүд тоглож ирсэн зорилготой холбогч байна. Маркинзе Биногоо Косово, Франц, Таиланд, Пуэрто Рико тоглож ирсэн байна. Хашгын өрөн өгдөг байл тоглогч. Хаалтнаас бүгд талбай гадна унсан. Инх нарангийн нутгаа. Тон дээр ороод ирсэн бүртгэний бас нэлээд ашигласан тоглолт харагдаж байна. Орд голын агчин байр дээр Афинаг орууллаа, Хөслөнг орууллаа гэж дижи. Асакагийн нутгаа Тамара Асака шийдвэрлэх 3 дахь хэдэн тоглолт. За давуулт оноо гарчлаа. Давуултаар төгсөл ижлээ.